За энэ өдрийн мэндийг гүшүүдтэй хүргэе. За ер нь маш чухал одоо төсөл орж ирж байгаа. А ер нь бол энэ миний бодлоор энэ суур реформыг бол нилэн дээр хийх хэрэгтэй байсан. Ер нь цаг хугацааны хувьд бол бас нилэн хоцорж орж ирж байна гэж бол үзэж байна. А ер нь манай улс энэ 2000 оноос хойш төсвийн зардлын бүтцэдээ бол бараг өөрчлөлтийг оруулж ирээгүй юм байлээ. Ер нь урсгал зардал бол 70% одоо эзэлдэг. За хөрөнгөний зардал бол 20% эзэлдэг. Ийм одоо бүтцээр явж ирсэн юм байна. Тэгээ зардлын хэмжээ тогтмол өсөж дотоодын нийт бүтээгдэхүүний одоо 40% бол хүрч байгаа. Ер нь улс орнуудын энэ тоон үзүүлэлтүүдээс анги аваад үзэхлээр төсвийн зардлын хэмжээний үндсэндээ нэг 10-17% дээр ер нь байрдаг ийм л одоо байдалтай байдаг юм байлээ. Тэгээд сүүлийн 15 жилийн хугацаанд бол төсөв бол үндсэндээ бол үрийг үйлдвэрлэж ирсэн. Тэгээд аудитын дүгнэлтээр 2018-аас 20 онд тийм ээ засгийн газрын гадаад зээлийн 44.1% төсвийн алдагдлыг одоо нөхөхөд ингээд зориулсан гэж болол одоо дүгнсэн байдаг юм байна. Тэгээд өнөөдөр энэ гадаад үрийн нийт хэмжээний дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулсан харьцаа хөгжиж байгаа орнуудын үрийн хязгаар үзүүлэлтээс 2.2-оос одоо 3 дахин одоо их байгаа. За манай улсын одоо үрийн эмзэг байдлын шинжилгээний 5 индикаторын одоо 3 дээр нь анхааруулхаас дээд түвшинд авсан ийм л одоо дүр зурагтай өнөөдөр бол бид нар байж байгаа. Тэгэхээр энэ төсвийн бодлого дээр бол шинжилт өөрчлөлт хийх одоо зайлшгүй шаардлагатай ийм одоо цаг хугацаанд байгаа. За тийм учраас бол би бас энэ хуулийг бол тэмцсэн байнамаа. За энэ хуулийн өөрчлөлтөөр бол 3-4 одоо реформын шинжтэй бас ийм шинжилгээүүдийг бол хийж байгаа гэж миний хувьд ойлгож байгаа. Нийт ялангуяа энэ төсвийн төлөвлөлтийг одоо сайжруулах, за олон нийт одоо хянах ийм одоо боломжийг бол бүрдүүлж байгаа. Хуучин бол улсын хурал 45 хоног энэ төсөв хилцэж байсан бол одоо 75 хоног одоо болгож нэмэгдүүлсэн байж байгаа. Тэр нь бол одоо олон нийт одоо танилцах, ил тод байх, нийтийн хяналт тавих одоо ийм боломжийг бол бас нээлттэй болгож байгаа ийм давуу тал одоо үүсгэж байгаа. За нөгөөх нь нөгөө нэг гол асуудал нь сая Тэмүүлэн гишүүний ч гэсэн бас танилцуулга дээр гарсны төсвийн бодлогын доктортой байх асуудал бол маш чухал байгаа. Тэгээ энэ өөрчлөлтөөр бол төсвөр доктортой үндэс нь бол энэ төсвийн доктортой байдлын зөвлөлийг бие даасан одоо мэрэгжлийн бүтц байх улс төрөөс ангид одоо ийм олон нийтийн дуу хоолой болсон үндсэндээ мэрэгжлийн бүтц байх одоо асуудал бол хамгийн чухал асуудал байгаа гэж бол миний хувьд л үзэж байгаа. Тэгээд энэ нөгөөдөөр энэ ирээдүйн одоо өв сангийн хуримтлал за үүн дээр одоо хийх одоо хуримтлалын асуудлыг бол бас шийдвэрлэж байгаа онцлог байгаа. За тийм учраас энэ төсвийн бодлого өнөөдөр нийгмийн эдийн засгийнхаа одоо өрөө гүйжийг бол өгдөг байх ёстой. Ирээдүйн амьдрал тийм ээ одоо үр өгөөж өгдөг байх хэвээр үр үйлдвэрлэдэггүй байх хэвээр за тиймээс энэ хуулийг бол дэмжиж байгаа. Тийм учраас одоо улсын хурлын гишүүдийг ч гэсэн бас одоо энэ хуулийг бас дэмжээсэ. Дэмжээрэй гэж бас уриалж байна. Баярлалаа. За гишүүд